Дэлхийн монголчуудын MJL радио нэг тусал. MJL радио нэг туслыг цэцгийн соёлыг түгээгч цэцэгт мэдчилгээ дэмжин ажиллаж байна. Бусдад цэцэг бэлгэлэх гэж байгаа бол юуг анхаарах вэ? Орчин үед цэцэг бэлгэлэх нь нэг төрлийн соёл болтлоо хөгжижээ. Үүнийг цэцэг барих соёл гэх бөгөөд хэн нэгэн цэцэг бэлгэлэхдээ тухайн хүнийхэн онцлогтон тохируулж бэлгэлэх нь таны өөрийн үнэлэмжийг ихэд нэмэгдүүлнэ. Тиймээс дараах мэдээллийг хүргэж байна. Хэрвээ та анхны болцоонд явах гэж байгаа бол нийл цэцэг, хонгор зуул, балжин гарам, за эсвэл хонь нүдэн цэцгсийн энгийн баглаа авчрах нь тохиромжтой. Цэцгээ барихдаа заавал дээш нь харуулan барих ёстой гэдгээ битгий мартаарай. Мөн хизээж гандаж муудсан цэцэг бэлгэлж болохгүй. Цэцгийг удаан хадгалахын тулд ишний доод хэсгээс дашуулдуулан тайрах бөгөөд гандаж муудсан навцыг авч хаях хэрэгтэй. Вааран дахь усыг өдөр бүр сольж байх шаардлагатай байдаг. Саяхан ээж болсон эмэгтэйд хэрвээ охин төрүүлсэн бол ягаан эсвэл улаан өнгийн цэцгэс, харин хүү төрүүлсэн бол хөх, цэнхэр эсвэл гүн ягаан өнгийн цэцгэс бэлгэлж болно. Ихэр хүүхэд төрүүлсэн бол 2 ижил цэцгийн баглаа бэлгэлэх нь байдаг. Өрөөний температур сэрүүн байх тусам цэцэг илүү удаан хадгалагддаг. Харин өндөр насныхаа ойг тэмдэглэж байгаа настай хүнд үнэтэй гоё сайхан баглаа цэцгийг сонгох хэрэгтэй. Энэ тохиолдолд ихэвчлэн сагстай цэцэг бэлгэлдэг. Сагсанд цэцэгнээс гадна жимс жимсгэн, чихрийн цуглуулга эсвэл амтад дарсч байж болно. Харин баглаа цэцгийг сонгохдоо цэцгсийн өнгөний зохицол, харагдах байдал зэргийг харгалзах өнцгөө зүйтэй. Цэцэг сонгохдоо түүний өнгөний утга учирыг сайн ойлгож байх шаардлагатай юм. Энэ бол өргөн дэлгэрч байгаа томоохон соёл юм. MJL радио нэг туслыг цэцгийн соёлыг түгээгч цэцэгт мэдчилгээ дэмжин ажиллалаа.